За, юу байцгаана? За, нөгөө Сабын diss-ийг өмнө шаасан. Одоо нөгөө Кикигийн зөрүүлж шаасан diss-ийг сонсъё. Энэ 5 өдрийн өмнө гарсан юм уу? Тэгээ би энэ пистагийн талаар юм үзэж амжсангүй, сүүлийн хэдэн өдөр л гадар шаалаа гэж. Тэгээ одоо л зав гарч байгаа дээрээ гялс биччихье гэж бодлоо. За, нэг минут 50 секундын нэг diss байгаа юм байна. Тэгээ юу шаахыг нь үзье, би бас яг стил мэдэхгүй байна, энэ ямар залуу вэ тийм. Аймар л од болоод байгаа юм шиг шүү дээ. Сая мэдэхгүй миний яриа бичигдсэн байсан. За, ямар ч энэ стагийн би мэдэхгүй байна, судалж амжаачгүй байна. Эндээс нь юм байна уу харъя. Ямар ч сүүлийн жил мил бол юм хийгээл байгаа юм байна. Комментээ хаацсан. Аймар л шаагаал байгаа юм шиг байна шүү дээ гэж. Аймар л хандалттай байгаа юм шиг байна шүү дээ. За, CC-г нь тавиад юу гэхийг нь сонсъё. Өмнөх Сабын diss-ийг нь сонссон шүү дээ, тэ. Яг сонсголонтой, гэхдээ юу гээд байгааг нь ойлгоогүй шүү дээ. Энэ комментээ ингээ хаачихсан. Комментээ бараг хаачмаар юм билээ дээ. Тэгэхгүй нэг хэдэн халтар мал ацаа нар орж ирээ балаа балаа юм бичээ шаагаад лээ. Та нар пизда болоорой, пизда нар минь гэж. Балаа балаа юм яриахаа болоорой, балаа пизда нар минь. За тэ, ямартаа ч дүрмийн дагуу эхнээс нь нэг бүтэн сонсъё. Тэр сонсголонтой яаж шаах нь үзье те. Vamos, let's go. Slap гинэ. Okay. Пу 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 пу. Cocaine charge, тэгэхээр чи малтар шүүх. Өрөөний хамгийн өндөр гэхдээ чи өөрөөгүй утас ороод хөгжин би хүнсгийн болоорч үржүүлээ зураагүй болохоор чамайг шахаар яар цаг нь болохоор чиний үгүүд хүртэл надад алгаа таашна бүрүүдийг хүртэл явж чам шалга уулзтай хойш хэрвээ миний өдрөө зүглэх юм бол араа тонгууд тосон чиний цувтагч чи нэг яргаад гэмтэл чамайг тосон би худлаа шаатай та нарын аймар гэж үгээс надад хамтарсан бол чамайг илүү дээр байсан би чамайг тоглож ин гэж найдаа чи хүсвэл тэгээд байдیں۔ Явж шашин дээр л байдیں۔ Young King миний сэнти чи үгүүдийг басаж болно намайг love bitch. Байгаа мөнгөөр чадарч болно чамтай love bitch. Олон үгүүдийг хөндлөн гэхдээ чамайг love bitch. Чиний сонсогч тосож төсөн чамаас love bitch. Шашаа бисэн шивэр чи бас пүүзэдээ дуулна. Шарик сарама би чиг балчин ч бас балгаа. Болохгүй шүү хүдэн гудам арсыг чинь зоолно. Ёстой сичгэн шан хүмүүхлээ чамайг би ноолно. Писта ханаас нэгэн дотор хоёр хип хоп харцын. Хагаалгатан таагцын хожин гэлдээ дуулцан. Наа чи шадаг писта биш чи харалтаа тэр хаарцын. Одоо чихэн шаалцын сон дөрөв байна магцын. Энэ гэхдээ гоё шааж шít. Энэ бүр сабихыг бодвол бүр сонсголонтой үг нь ч гэсэн гоё шааж байгаа шиг байна. Бүндээ нэг сонсчоод үгийн задал сонсч үзье юу шаагаад байна. Лонги банзан дээр тогтож үлдсэн баатхан. Бүтэн өртөө хонохгүй чи хоёр чихээр хаатхан. Боломж байхгүй амаа тавилан чи дуудхан. Өөрийн гараар маа писта чинь толгой дэргээ цусдхан. Бүгд ч байсан үгүй дараа шүдэ зажил дээжтэй. Андур чалга татан тэгээд хилээ залиг дээжнэ. Толоос ихэж байхад ч юм уу найм бүгд дээжтэй. Гэнэ чирэггүй ногоон нусыг бол нээжтэй. Чам шиг хэн ч хэрэггүй нусыг бол нэ штэ л гэж шааж байна. За. За, эхнээс нь юу гэдэг байгаа сонсъё биз дээ. Миний энэ гэхдээ юу ямар сул сонсогдоод байна. За, сонсож үзье. Бар бараар. Лайн лайнаар нь. Энэ тэр тэвэрсэн дөрвөн халтар Air Force энэ тэр шалгацсан. Энэ тэр саб юм уу? Аа, тийм биш. Саб гэж шаацсан шүү дээ. Dreadlock энэ тэр шаацсан саб биш. Only God can judge. Тэгэхээр ч юм уу халтар шүүхгүй л. За. Can judge, тэгэхээр чи муу алтар шүүх. Өрөөний хамгийн Өрөөний хамгийн өндөр гэхдээ чи өрөөгүй. Өрөөний хамгийн өндөр. За, өрөөнд байгаа хамгийн хайн л юм шиг байна. Өндөр гэхдээ чи өрөөгүй. Бас тэгээд ингээд шаагаад идэв. Ингээд ойлгомжгүй шаагаад идэв. Өндөр гэхдээ чи өрөөгүй утас ороод Утас ороод төгжинд би хүсэх юм бол хоорчин. Аа, нэг нөгөө тамир тэгээд хэвээр. Хаамаа хүсвэл би хаарчан гэж шаагаад байдаг хэвээр. Тэр нь шиг л шааж байгаа юм шиг байна те. Утас ороод төгжинд би хүсэх юм бол хоржин. Окей. Яг утас ороод нэг хорчин болоод идэг юм бол бас байдгүй шүү дээ хүүхдүүд те. Би хүнсгийн болоорч үржүүлээ зураагүй бол Юу ч хүлээж сураагүй болохоор чамайг шаахаар яарч ийн. Зэ зэ. Энэ гэхдээ бас нэг арай утгатай шаагаад баар баар нь хоорондоо ар араасаа make sense те. Зүгээр нэг доромжлоод галтар малтар гэж шаагаад тахгүй. Чамайг шахаар яар цаг нь болохоор чиний үгүүд хүртэл надад алгаа таашна бүрүүдийг хүртэл явж чам шалга үлээстэй хойш. Өдөө хүртэл явчаа чам шаалга бол. Онгоо гэнэ. Шөө. Миний өдөр зүглэх юм бол аратангууд тосон чиний цувтагч нэг яргаад гэмтэл чамайг тосон. Худлаа шаатай та нарын аймаар гэж үгээсэн надад хамтарсан бол Надтай хамтарсан бол чамд илүү тэр байх байсан би ч. Аа, энэ хоёр ер нь хамт энэ Кики интерес хамтрыг шаасан юм уу? Цуг шааймаа гэж шаасан юм уу? Тэгсэн чинь нөгөөх нь чамтай шаахгүй гэж шаасан чинь 5 жилийн дараа намайг хараарай гэж шаасан юм уу гэж. За мэдэхгүй сонсоо. Чамд илүү дээр байсан. Гэхдээ би тэр өмнөх юуны комментүүдийг уншсан чинь тэгээ шаа мэдэхгүй юм аа гэж пизда нар минь угаасаа мэдэхгүй юмн дээр л яг ингээд сонсоогүй байж байгаа шууд эхнийхээрээ сонсоо реакшн гаргадаг юм бас. Тэгэхгүй ингээд мэддэг дуун дээрээ тэр чинь ингээд за угаасаа юу гэдэг юм мэдэж байгаа юм чинь ингээд нэг хэлээд их юм байхгүй шүү дээ. Пизда нэг худлаа шаагаад л шүү дээ. Та нар шиг худлаа шаагаад л шүү дээ. Мэдэхгүй би болохоор ингээд сонсож байгаагүй дуун дээрээ шууд эхнийхээрээ сонсоод шууд яг жинхэнэ цэвэр реакшн шааж шайл гэж бодоод байгаа шүү. Би мэдэхгүй би энэ пизда ингэж хийж байгаагүй. Одоо л зүгээр шууд хийж байгаа шүү. Зүгээр байж байгаа гээд. Би чамайг тоглож Чаа тоглож ийн гэж найдаж чи хүсэлт хийгээд дай. Найдаж чи хүсэлт хийгээд дайти явж дошин дээр л дайти Young King. Явж дошин дээр л PT Young King Mini Senti гэнэ. Mini Senti чи хүүгүүдийг Хама чи хүүхдийг минь басаж болно намайг лаа. Гшээ чи яаж байгаа бэ чи бас найзуудтайгаа чи миний найзуудыг чи тэгэж болно чи намайг лавдаг биш гэж шааж. Чи миний найзуудыг ч тэгж шаахгүй шүү гэж шаах хэрэгтэй юм шүү. Намайг лав биш. Дайсантайгаа мөнгөөр хамтарч болно чамтай лав биш. Дайсантайгаа мөнгөөр хамтарч болно чамтай лав биш. Аа за энийг сонссон л шээт сонсч ирсэн л дэлгэрээ яваад байна шүү хүүхдүүдээ. Шайлын хүүгүүдийг хөндлөн гэхдээ чамайг лав биш. Сонсогч Хорооллын хүүгүүдийг хүндлэн чамайг лав биш. Цав чи хорооллох гэсэн те. Хороолд байсан шүү дээ гэж. Чамаас лав биш. Шамбис шивэр чи бас пүүзэн дээр дуул. За на шамбис шивэр чинь бас пүүзэн тэр дуулна гэж. Шариксэн райма бичих Чиний шаригсан раймыг чинь бичих бал чинь ч бас баал. Балчин ч бас баал. Бас гоё шааж шүү дээ. Болохгүй шүү хүтэн гудам арьсыг чинь цоолно. Пизда ичгэн шана хүмүүхлээ чамайг би ноолно. Пизда ханаас рингэн дотор хоёр Пизда хаанаас рингэн дотор хоёр хипхоп харцээ. Хипхоп харцээ хагаалгадан даагзын. Хагаалгадан даагзын энэ хойд чингэлтэй дуулцсан яг шаа. За энэ KK бол гэхдээ энэ хоёр дахь дээр бол шаачч. Гэхдээ эдгээр чи одоо ингээ 24 цагийн дотор нэгэндээ шууд хариу өгөө явдггүй юм уу? Байжаа л тэгээ нэг шаадаг болсон юм. За нөгөө стадад тийз шаая гэдэг нэг над шиг шаагаад байгаа юм шиг. За нөгөө стадийнх нь ямыг шаая гэдэг. Хойд чингэлтэй дуулцсан. Наа чи шаадаг пизда биш чи харалтаа хаарцэн. Одоо чи шаалцсан. Сум дөрөв байна магазин жорлонги. За одоо ингээ шаагаад эхэлт юм. Пизда биш чи харалтаа хаарцэн. Одоо чи шаалцсан. Сум Одоо чихэн шаалцсан сум дөрөв бэр магазин энэ Монголд яадаг болсон юм пизда бол буутай явдаг болсон юм уу? Сум дөрөв магазинтай буутай нэг нэг буудаад болсон юм уу? Тэдийг ч худлаа шаалдаа пизда нараа зүгээр. Тэгээ өөр юм л бол та худлаа шаагаад нэг нь ингээл өвс дуулангуут бүгд өвс дуулаад нэг нь би буутай гэж шаангуут бүгд буу дуулаад пизда. Өөрөө өөрсдийнхөөрөө шаалдаа байгаа байгаагаа л дуултаа пизда гэж. Дөрөв байна магазин жорлонги банзан дээр тогтож үлдсэн баатхан. Бүтэн нөртөө хонохгүй чи хоёр чихээр хаатхан. Боломж байхгүй хамаа тавилан чи дуудхан. Өөрийн гараар маа пизда чинь толгой дээрээ цусдхан. Бэлтэж байсан үгүй дараа шүдэ зажил дээжтэй. Андуурч халаа татан тэгээд хэлээ залиг дээжтэй. Голоос ихэж байхад ч юм уу найм бүгд дээжтэй. Гэнэ чирэггүй ногоон нусыг бол нээжтэй. Don't play with me. Black Street forever, bitch. Fuck. Гэтэ MTK ихтэй хоёлаа л адилхан л шийтэй юм. Яг хоёлаа л өөр өөрсдийнхөөрөө л шааж байгаа шиг. Сабын өмнөх дис нь бас яг л сабын нөгөө дуунууд шиг яг адилхан флавтай тэгэл шаажсан. Үг нь бол ойлгоочгүй. А энэ KK бас гэхдээ энэ нь бол хөөрхөн шааж шít. KK гэж шаагаадсан чи Kiki юм шүү. Kiki, do you hear me? Чиний нэр чинь яагаад ийм юм гэж. За нэг иймэрхүү л юм байна. Би гэхдээ бас өөр энэ KK-ийн дуунуудыг сонсож байгааг болохоор өөр дуунууд дээр нь реакшн хийж үзнэ. Фэнүүдийнх нь хараалтыг иднэ. Пистакуудаа ороод тэр шаалцъя. За ямар тааш тэгээд иймэрхүү л юм байна. Юу яаж байгаа тэгж жаад нэг арай өөр сонирхолтой. Би гэхдээ дараа дараагийнхын бичлэгнүүдээр бүр гоё зүүн зүүн та нарын мэдэхгүй шээтэдгийг сонсгоно зөө. Гөлөгнөд минь гэж. Тэгээ stay tuned. Бити тэн гэж байхгүй. За лашаас. За тэгээд уулзъя, дараа уулзъя. Bye. Peace такуда. Peace..